За, сайн байцгаана уу, монголчуудаа. Би өөрийнхөө бодлыг нэг илэрхийлмээр санагдаад байна. Энэ намын нэр барьж заяа төрийн дээр гарсан энэ үлэвт хүмүүсүүдээс болж бид нар ингээд хуваагдаад баймааргүй байна. Ядаж иргэдэн тэднээс болж хуваагдахгүй, тийм үү? Нэг талдаа бат зогсож чаддаг болмоор байна шүү. Манайхан иргэд мэн одоо юу гэдгийг нэг намыг одоо ардчилсан нам сайн ажил хийдэг, ардчилсан намыг дэмжинэ ч гэдэг юм уу, эсвэл ардын нам сайн, ардын нам олон жил болсон ардын намыг дэмжинэ ч гэдэг юм уу, эсвэл миний тэрч танил тал энэ ч хүн тэр намд байдаг, би тэрийг дэмжинэ гэж огт бодохгүйгээр нийтээрээ намаасаа татгалзаад энэ нам гэдэг зүйлийг тархинаасаа аваа хийчих юм бол иргэд бид нэг талдаа бат зогсож чаддаг тийм хүчтэй болно шүү. Тийм болохоор ядаж энэ улс төрчдөөс болж бид нар хуваагдмааргүй байна. Зөвхөн ард түмэн эх орныхоо төлөө гэдэг үзэл бодол дээр баримталж бас нэг талдаа гарч нэгдэж чаддаг, иргэдийнхээ дуу хоолойг бүгдээрээ дэмжиж чаддаг, үгүйсгэх биш, дэмжиж чаддаг ийм байх хэрэгтэй байна. Тэгвэл ядаж бас нэг арай өөр хүчтэй дуу хоолой гарна шүү. Тийм болохоор би иргэдийг нийтээрээ намаасаа татгалзаач ээ гэж уриалж байна. За, баярлалаа.